Бүх зүйд ч юм уу, энгийн улсууд, тийм ээ, фитнес митнес зүүрэхэд зориулттай. Тэгээ зай багтаамжтай, аялал маялал ч гэсэн гадагшаа дотгошоо явж байгаа улсууд бас авдгийн. Дотроо яг ийм халаас малаастай ингээл. Энэ одоо офис брэнд гэж. Энэ бол ингээд ийм ажлын цүнх, ноутбук, бичиг баримт ингээ багтчихдаг. Дотроо ингээд ийм тасалгаатай, хажуу талдаа нэг ийм цахилгаантай форматтай. Ингээд нэг ийм энгийн л загвар. А өөрсдөө чинь бол тогтмол гаргаж байгаа цүнхүүд бол яг ийм загвар. Ер нь бол энэ загваруудаар л ингээл гаргаад байгаа. Тэгээ нэг ийм эмхтэй ийм загвар бас гаргасан байгаа. Зай багтаамжтай ноутбукээ хийцэн болно. Хувцас хунар янз бүрийн юм хийгээд явсан ч болохоор ийм. Захиалгын дагуу ганц ганцхан л хийгддэг ба. Тий, одоо бараг нэг нэг л хийгээл тэгэл гарчдаг юм доо. Арьс шир эдрээ хаанаас авч байна? 900 гээд Итали металлаас арьс оруулж ирдэг тийм компани байдгийн. Тэгээ урдаас ч гэсэн арьс оруулна, Монголоосоо ч гэсэн арьс шир боловсруулсан юм аа. Яадаг. Тэгэл хүмүүсийнхээ сонирхлоор хүмүүс ч бас Монгол арьсаар хийлгэе гэх юм бол Монгол арьсаар нь хийгээл, тийм ээ. Гадаадын бас гайгүй чанартай өөр газруудаар хийлгэе гэвэл тэгэл бас хийгээл ингээл явдаг юм аа.